Одоо веб SSL-тэй болгоё, сертификат аваад HTTPS-ээр ордог болцгооё. За, эхлээд веб рүү хандаж ороод за энэ дээр болохоор сертификат менежерийн certbot гэдэг төлөө суулгана. Тэр нь болохоор манай сертификатыг суулгах бэлдэж өгөх ёстой байгаа. За, түрүүн маань суучихсан бол энэ дээр домен нэрээ бичиж өгөх байгаа. W T болон W-гээр нэг домен гэж хэлдэг. За, энийг зөвшөөрчээ. За, энэ надад хэрэггүй. За, энэ нь болохоор одоо сертификатаа аваад бэлдээд тухайн сервер дээр нь суулгаад тэгээд юмнуудыг сольж тавина. Энд чинь redirect гэдэг option ыг сонгоод 80-аар орж ирвэл HTTPS рүү шилжүүлнэ гэсэн. За, ингээд амжилттай боллоо юм чинь болцоо гэсэн үг. За, одоо харж байгаа бол S рүү шилжчихсэн байна. Гээд сертификаттай болно.